Хоромтрэг үзэгчтэй та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсээр амжилт хүсье. Монголын мэдээ агентлаг шинэ 7 хоногийн даваа гарагийн цагийн урт мэдээллийн хөтөлбөрөөр танилцуулж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Элбэг Дорж Сэлэнг аймгийн Шаамар, Цагаануур, Баянгол, Зүүн бүрэн суманд ажиллалаа. Экспортыг дэмжих, импортыг орлох 145 төсөл бүрэн судлагдаж 170 гаруй тэрбум төгрөгийн зээл олгохоор боллоо. Улсын хурлаас баталсан хууль эрх зүйн хүрээнд хайгуулын тусгай зөвшөөрөл олгоно. Таргун тахлын хөл хоройг маргааш цуцлана. Монгол Хэдийн хил мэдээллийн салбарын 5 дахь удаагийн форум Орхон аймагт зохион байгуулагдлаа. Их Британи Америкийн нэгдсэн улстай хамтран Исламын улс Хятад аврагч бүлэглэлтэд тэмцэнэ гэдгийг мэдэгдлээ. Хонконгт Хятадын улс төрийн системийг эсэргүүцсэн олон нийтийн жагсаал боллоо. Үзэгч та бүхэн өнөөдрийн манай цагийн урт мэдээллийн хөтөлбөрөөр улс оронд болон дэлхийд дахинаа өрнөсөн эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. Монгол Улсын ерөнхийлөгч Элбэг Дорж Сэлэнг аймагт ажиллалаа. Тэрээр газар тариалангийн үйлдвэржилтийг эрчимцэн мал аж ахуйтай хослуулан хөгжүүлэх ямар боломж байгаа, түүнийг төрийн ямар бодлогоор дэмжих хэрэгтэй байгаа талаар судлан танилцж, тариаланчид болон аж ахуй эрхлэгчдийн байр суурийг сонслоо. Энэ үеэр тосны ургамал буюу РАПС-ыг стратегийн хүнсний ногооны жагсаалтанд оруулах, мөн ногоочдын бүтээгдэхүүнийг ченжин гараар дамжуулахгүй байх, буудаан урамшууллын асуудлыг дахин нэг харах гэд хэд хэдэн асуудлуудыг хөндөж ярилцсан байна. Ерөнхийлөгч болон хөдөө аж ахуйн салбар хариуцсан хүмүүс эхлээд Сэлэнг аймгийн Баянгол сум дахь Майнтеж компани үйл ажиллагаатай танилцлаа. Манай улс ургамлын тосны хэрэгцээгээ 100% импортоор хангаж, жил бүр гадагшаа 18-аас 30 сая долларыг алдаж байна. Тэгвэл энэ мөнгийг дотооддоо шингээж, ургамлын тосны бүх төрлийн бүтээгдэхүүнийг Монголдо үйлдвэрлэх боломж нээлттэй байгаа юм байна. Манай дотооддоо ургамлын тос шингэрүүлж савлах үйлдвэр Дархан хотод нэг бий. За ирэх 10 дугаар сараас Сэлэнг аймгийн Баянгол суманд хоногт 100 тонн ургамлын тос шахах Майнтеж компани үйлдвэр ашиглалтанд ороход бэлэн болжээ. Тэд хөрсний үржин шимийг бууруулахгүйгээр РАПС тариалах шинэ аргыг Монголд турших юм байна. РАПС-ыг бид нар технологийн дагуу тарих юм бол өөрөөгөөчтэй технологийн дагуу тарихгүй бол газар талгаатай тийм л ормол. Ер нь зэрлэг төрлийн газрын гүн рүү 50-60 сая үндэслэдэг ийм хүчтэй ормол шүү дээ. Тийм болохоор одоо тэрийг технологийн дагуу тарихгүй бол одоо энэ жил тариад хураачаад дараа жил нь ахиад тарих бол тэр доод үнцийг бид нар авч чадахгүйгээр ахиад хийж гэнэ гэсэн үг. Үнжиж тарж байна. Үнжин гэдэг чинь тэр газрын хөрсний доор байгаа үр ялцмаг болоод эргээд газраа бордож өгдөг. Дараа нь ахиад Улаанбуудаа тарихт бол Улаанбуудаа бүр сайн ургах жишээ нэ. Энэ технологиг бид нар анханасаа барьдгүй байсан. Тэрнээсээ болж бас тийм газар мазраа бас зэрэг муутгсан тал бий. Дараа нь ерөнхийлөгч Сэлэнг аймгийн Шаамар суманд ажилласан хүнсний ногоо жимсгэн тариаланчдын хувьд ченжүүдийн гараар бүтээгдэхүүнээ дамжуулахгүй байх нь хамгийн гол зүйл болохыг ярьлаа. 8 сар 9 сар гараад ирэхээр ингээл хамаг ногооны үн ханшуун чинь айгүй бага хэмжээний үнээр авах гэж зүтгэдэг ченжүүд. Тэгээ бид нар аль болох ченжүүдийн гарт ирэхгүйгээр Монголынхаа газар шоронд ургасан ногоогоо авч Улаанбаатар хотын иргэдэд өргөнөөр үйлчлэе гэж бодож байгаа. Бидний үйлчлэж байгаа одоо би өөрөө яарам гэцтэй хөрснө хөвөөрэ газар аваа зогсож зарж байгаа. Малчтын хувьд бүтээгдэхүүнээ ченжүүдийн гараар дамжуулахгүй байх боломжтой болсон. Үүний адил тариаланчид ч юм уу ийм боломж байгааг ерөнхийлөгч хэллээ. Ногоочдын өрхийн аж ахуй эндээ одоо үйлдвэрлэж байгаа зүйл дээрээ тамга тэмдэгээ дардаг, гарын үсгээд одоо зурдаг, зээлэнд хамрагдаж болдог, аж ахуй нэгжүүтэй гэрээ хэлцэл хийж болдог. Ийм хэлбэр рүү оруулна. Тэрнийг бүртгэлжүүлнэ гэж одоо сая ярьж байгаа шүү байна. Тэгээ бүртгэлжүүлээд нэгэнт ингээд тодорхой болоод ирэхээр энэ өрхөгээр одоо хичнээн хүн энэ ногоо тарьж амьдарч байна. Хичнээн хүн одоо ногоошин гэдэг энэ ангилд байна гэдгээ мэдээд ирэхээр цаашаага ямар дэмжлэг тусламж үзүүлж болох вэ, тийм ээ? Цаашаа одоо нөгөө хийл махан дээр үзүүлж байгаа шиг ч юм уу, нөгөө ноосон дээр үзүүлж байгаа шиг юм уу, аль эсвэл арай өөр хэлбэрээр байх юм уу гэдэг энэ чиглэлээ бид нар тодорхойлох хэрэгтэй болж байгаа юм л да. Ерөнхийлөгч Элбэг Дорж Сэлэнг аймгийн Цагаануур суманд ажиллах үеэрээ тариаланчдын дунд бухимдал үүсгээд байгаа буудаа урамшууллын асуудал дээр байр сууриа илэрхийлж талуудын санал бодлыг сонссон юм а. Салбарын яам болон тариаланчдын дунд маргаан үүсгээд байгаа урамшууллын хөнгөлөлтийг аль аль талдаа ашигтай шийдэх боломж гарцыг хаах хэрэгтэйг ерөнхийлөгч энэ үеэр онцоллоо. Тэгэхээр гурилын үйлдвэрүүд тариаланчид хоёр бол хоорондоо зохицоод одоо олон жил ингэж өгч аваад ирсэн. Эннийхээ дагуу үнэн тогтгоё гэдэг. Ингээд энэ хавар бол гурилын үйлдвэрүүд ерөнхийдөө өөрсдөө хүний саналыг хилээ 550-аас 650 хүртэл үнэ өгөөд гэрээ хийлцэл эхэлсэн. Тэгээ ингээд эхлээ явж ятлыг үлсгээр харьяа яамнаас юу гэж мэдэгдсэн бэхээр саяхан штэ энэ өнгөрсөн 5 тоглолт дөнгөж ургац соролтын ажил эхэлж байхдаа тохиолдуулаад
явж ирсэн байх. Тэгэхээр 500 төгрөгнөөс дээш гарсныг урамшуул олохгүй. Импортоор гадаадаас будаа авнаа. Үнэтэй будаа дотоодынх нь бол гэдэг. Тэгэхээр энэ бол юу гэж нэхэр дотоодынхоо үйлдвэрлэлийг нэгдүгээрт нь одоо унгаах нь байна. Гадаад тариалан нэмэлт байгаа компани ашиг нэг 10-аас 15% гэж тооцоод манай эрдэмтэд судлаад тэг багцаа үзэхээр ямар ч байсан бид нар одоогийн үнэ бол 500-аар бариад тэг урамшуул олгоо явахад энэ ашиг бол байгаа гэж тооцож байгаа. Тэгвэл бол гурилын үйлдвэрлэгчид энэ тариаланчид хоорондоо зохицоод гурилаа авах асуудлаа шийдээд явж болж байгаа. Өмнө нь энэнийг одоо дэмждэг энэ дэмжлэгийнхаа механизмыг тодорхойлоод явж байгаа юм уламжил манад байгаа. Тэрэн дотроо болж байгааг нь цааш нь үргэлжлүүлээд тэгээд нэмэх шаардлагатай зүйлийг нэмэл ингээд явах хэрэгтэй. Ер нь энэ дэр 3 тал байгаа шүү дээ. Та нар бол сонссон баг. Тариаланчид гэж байна. Тариаг нь аваад боловсруулад гурил болгоод нийлүүлдэг одоо тариалыг явуу тийм улсууд байна. Нөгөө талд нийтийн эрх ашигыг хамгаалж байгаа төр гэд байж байгаа. Тэгэхээр энэ 3 сууж агаад ярилцах хэрэгтэй. Тэгээд ярилцаад нэгдсэн шийдэлд хүрээд тэр нэгдсэн шийдлээ яаж хэрэгжүүлэх үү гэдгээ тохирол түүнийг л зөв зарлаад ингээд шийдэх юм бол хамгийн зөв шийдэл болно. Цаашдаа тариалангийн бүсэд тосны ургамал тижээлийн вандуй наран цэцэг Эрдэнэ шишийн тариалан нутагшуулж эрчимчсэн мал аж ахуйг хөгжүүлэх бодлогыг барих юм байна. Үүний тулд өндөр ашиг шимтэй махсууны үхрийн аж ахуй, хурдан өсөлттэй хоньны аж ахуйг газар тариалантай хостуулан хөгжүүлэх хэрэгтэйг ерөнхийлөгч онцолж байсан. Ингэснээр сэлгэн тариалал дээр тарж байгаа буурцагт олон тижээлийн ургамлыг ашиглах эрэлтчүүс нь дотоодынхоо хэрэгцээг хангах боломж нэмэгдэнэ гэж мөн салбарынх нь тооцоолж байгаамаа. Экспортыг дэмжих импортыг орлого 888 төслийн зээлд төслийн үрдэн бүтээмж голчлох уу эсвэл хөрөнгөөр нь барьцаалсан зээлийг голчлох уу гэж үндэсний үйлдвэрлэгчид асууж байгаа. Учир нь барьцаа хөрөнгнөөс болоод зээлээ авч чадахгүй байгаа аж ахуйн нэгжүүд олон байдаг. Яг энэ сэдвээр үйлдвэрүүдийн аж ахуйн дэд сайд төсөл хэрэгжүүлэгчтэй хүлээн авч уулзлаа. Өрсөлдөх чадвар бол байхгүй. Химийн бордоо болон пестицидээр бохирдсон хөрсийг малын хөрзөн ашиглаж 3 жилийн дотор бүрэн эрүүлжүүлэх аргыг Монгол эмийн үйлдвэр боловсруулжээ. Хөрсийг органик аргаар бордох, нөхөн сэргээх Монгол эрдэмтдийн бүтээл тариа ногооны талбай, малын бэлчээрэгч эрүүлжүүлж, үржил шимийг нь сэргээж, зэрлэг ургамлаас нь ч ангижруулж чадна гэлээ. Тэдний төсөл экспортыг дэмжих, импортыг орлох бүтээгдэхүүний 888 төсөлд шалгарч чаджээ. Хөрсийг ердөө 2-оос 3 жилийн дотор бүрэн утгаар нь нөхөн сэргээх чадах бүхий био ялзмагдсан хөрс хийхийг бүх хүмүүс зааж энийг ойжолт газар тариалан хүнсний ногоо бэлчээр гэх юмд нь ашиглах энд л хэрэглэнэ. Яг энэ эмэгтэйтэй ижил өндөр технологи ашиглан эх орондоо импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэх олон үйлдвэр ажлын байрны төсөл 888 шалгарсан. Одоогоор 145 төсөл бүрэн судлагдаад 170 гаруй тэрбум төгрөгийн зээлийн шийдвэр нь гарсан байна. 732 тэрбум төгрөгийн 130 төсөл судлагдаж байна. 93 тэрбум төгрөгийн 45 төсөл буцаагдсан байна. Төсөл нь засгийн газар дээр шалгарсан ч банкаа сонгож зээлээ судлуулж эхлэегүй төслүүд ч байна. 888 оролцоод тэгээд миний жижиг дундаар очсон байсан цогцгөрийн сайд хөдөлмөрийн яамнаас аваад 24 төсөл авсан байсан. Сүүний чиглэлийнх, миний сүүний чиглэлийнх. Тэгээд санхүүжүүлсэн байдаг. 8 сарын 10-нд одоо эрхээ авсан. Тэгсэн чинь нөгөө жижиг сумд болохоор сайхан сумд очсон чинь сайхан сумын хасванка сонгосон байхгүй юу? Тэгсэн сайхан сумын хасванкад манайх 200-аас дээш судлахгүй. Та төв рүү юу? Дарах юм уу сэлэнг яв гэд. Дарахаа явуулсан. Дарахаа яваад тэр хасванкин дээр нь очсон чи та мандад ерөөсөө анхны зээлдэгч байна. Ерөөсөө манайтай зээл хийж байгаагүй юм байна. Тэгэхээр таныг судлах боломжгүй. Нэгдүгээр, хоёрдугаар 60 км-ийн цаана юм байна. Худалдаа хөгжлийн банкн дээр бол манай төслийг судлаад бол төслийг бол дэмжиж байгаа. Зүгээр нөгөө барьцаа хөрөнгө гэдэг юм л одоо ерөөсөө хөрөхгүй, барьцаа хөрөнгө хөрөхгүй учраас бол санхүүжилт олгоход бол хэцүү байна гэсэн тийм хариу өгч байгаа. Засгийн газар холбогдох яамдууд ажиллаж байна. Ялангуяа хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль бий болсон хэрхэн яаж одоо шууд хөрөнгө оруулалтыг хийж болох вэ гэдэг энэ асуудал дээр бид нар анхаарах. Одоо өөрөөр хэлбэл батлан даалтын сангийн барьцаалах баталгаа гаргах хэмжээг одоо нэмэгдүүлэх эсвэл барьцаа хөрөнгө шаардахгүйгээр одоо нийгмийн эдийн засгийн онцгой одоо чухал салбарыг хэрхэн яаж одоо шууд хөрөнгө оруулж дахин санхүүжүүлж болдгийг.
За эсвэл одоо засгийн газар ямар нэгэн хэмжээгээр онцгой салбарууд дээр одоо баталгаа гаргадаг. Эсвэл одоо тодорхой хэмжээнд хөрөнгө оруулах замаар ордог, тэрнээсээ буцаа гардаг. Ийм боломж юу байх вэ гэдэг. Энийг судалж байгаа. 888-ын төслийн зээл гарах арга зам нь энгийн 2 тэрбумаас дээш төгрөгийн зээлийг үйлдвэр хөдөө аж ахуйн яам дээр судлаж 2 тэрбумаас доош зээлийн төслийг хөдөлмөрийн яамны жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан дээр судална. Таны төсөл экспортыг дэмжих, импортыг орлох 888-ын төсөл шалгарсан гэдэг аль бие ёсны мэдээлэл утсан л та өмнө нь харьцаж байсан банкн дээр очиж зээлээ судлуулах боломжтой. Арилжааны 11 банк зээлийн эрсдлийг дааж байгаа учраас тэд зээлийн шалгуур тавина. Банк зээл өгөх боломжтой гэж үзвэл хөгжлийн банк тухайн банктаа дамжуулан зээлдүүлэх гэрээхийн ингэснээр зээлийн хөсвөр банкнд орж ирнэ. Харин энэ дунд ямар нэг хугацаа заасан банк яам хооронд зөвшөөрлийн бичих шаардлагагүй гэж үйлдвэр хөдөө аж ахуйн яамнаас мэдээллээ. Уулуурхай яамнаас мэдээлэл хэлээ. Монгол Улсын ерөнхийлөгч 2010 онд ашигт малтмалын хайгуулын тусгай зөвшөөрөл шинээр олгохыг түр хоригдсан чиглэлийг засгийн газарт өгч улсын хурал хуульчилсан. Цаг үеийн шаардлагаар гарсан шийдвэрээс хойш өнөөдрийг хүртэлх хугацаанд нэг жиг хайгуулын зөвшөөрөл олгогдоогүй байгаа. Тэгвэл улсын хурлаас баталсан хууль эргэцэн хүрээнд хайгуулын тусгай зөвшөөрлийг солилцолоор олгохоор болсон байна. Өнгөрсөн 7 дугаар сард улсын хурал засгийн газраас өргөн барьсан ашигт малтмалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай мөн ашигт малтмалын хайгуулын тусгай зөвшөөрөл олгохыг хориглох тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулиудыг баталсан. Тиймээс хайгуулын тусгай зөвшөөрлийг хууль тогтоомжоор хориглосон талбайтай давхцуулахгүйгээр 31 сая гад буюу нийт нутаг дэвсгэрийн 19.8% олгох юм. Үүнээс 10 сая га буюу 6% нь сонгон шалгаруулалтын талбай, 21 сая га буюу нийт нутаг дэвсгэрийн 13% нь өргөдлөөр олгох талбай багтаж байна. Үүнийг хэрхэн олгох тухай мэргэжилтэнд дараах тайлбарыг өглөө. Талбайг өнөөдрөөс өсвөлээд бол координатуудыг кадастрын хэлтсийн системд бид нар суулгаж өгнө. За суулгасны 2 хоногийн дараанаас өсвөлээд энэ кадастрын системд хандаж одоо эргээд ялангуяа аж ахуйн нэгжүүд бол энэ кадастрын одоо өргөдлийн дугаарыг цахимаар авахын бүх үйл ажиллагаатай танилцах энэ туршилтын үйл ажиллагаа бол 7 хоног явагдана. Хууль эрх зүйн орчин докторгүй улмаас иргэн аж ахуйн нэгжийн бизнест эдийн засгийн томоохон хүндрэл учруулдаг. Тиймээс олгосон талбайд хайгуулын ажил эхэлсэн үед ямар нэгэн хориг саад тавих уу гэсэн болгоомжлол байгаа юм. Энэ асуудалд уулуурхай сайд дараах хариултыг өгч байна. Энэ эрх зүйн орчныг урт хугацаанд доктортой байх эрх зүйн орчноо бүрдүүлсэн. За яг бас тэгээд зөх ёсны бэлтгэл хангагдсан. Монголчууд, Монголын олон нийт, аж ахуйн нэгжүүд, улс төрчид ер нь бол хайгуулын тусгай зөвшөөрөл олгох юм бол бэлтгэлээ сайн хангаж яж олгоо гэдэг. Тэгээ саяны 71 нийт газар нутгийн 71.5% бол олох боломжгүй байна гэдэг мэн бол энд бол жишээлбэл нөгөө гол мөрөн уул ус бүх юм хамгаалах зүйтэй юм байна. За тэр тусгай хэрэгцээний газар, тусгай хамгаалалттай газар гэдэг байгалийн зохиц газрууд байгаа. Тэнд явуулахгүй юм байна гэдэг бүрэн шийдсэн. Одоо бол цаашид энэ солиуслоор тогтооно гэдэг бол өөрөө урт өргөрөг бараг секундын зэрэг тогтоож байгаа. Хайгуулын тусгай зөвшөөрлийг солилцлоор олгосноор 1 жилийн хугацаанд 1 тэрбум орчим доллар энэ салбарт орж ирнэ гэж уулуурхай яам тооцоолоод байна. Хайгуулын тусгай зөвшөөрлийг энэ сарын 24-ноос олгож эхэлнэ. 6 тэрбум тонн өрсний нөөцтэй 5 толгойн орд газрын үр ашгийг Монгол Улсынхаа иргэн бүрт хүртээх зорилгоор хүн бүрт 1 сая төгрөгийн хувьцаа эзэмшүүлэхээр засгийн газар шийдвэрлээд 2 жил гаруй хугацаа өнгөрч байгаа. Энэ хугацаанд иргэд хувьцаагаа 1 сая төгрөгөөр арилжаалах, гэсэн 2 сонголт хийхэд нээлттэй байсан. Харин одоо 12 сарын 20 гэхэд энэ сонголт эцэс болно гэдгийг холбогдох их сурвалжууд хэлж байна. Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 15 тэрбум ширхэг хувьцаатай байна гэж тухайн үеийн засгийн газар төлөвлөж үүний 20%-ийг 2.8 сая иргэдтэй тус бүр 1072 ширхгийг эзэмшүүлэхэр болсон юм а. Үүнээс 300 мянган иргэн буюу хөгжлийн бэрхшээлтэй ахмад настангууд, оюутнууд хувьцаа бус мөнгөний сонголтоо хийж 1 сая төгрөгөө авсан. 2011-2012 онд сурч байсан оюутнууд 500 мянгаар сургалтын төлбөртөө хувьцааныхаа мөнгийг авчихсан бол ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд бэлнээр нь авч байсан. Үлдсэн 2.5 сая иргэний 1.5 сая нь хувьцаагаа зарж 1 сая төгрөг авах өргөдлөө өгсөн байна. За харин үлдсэн 1 сая орчим иргэн нь хувьцаагаа эзэмшиж байгаа мэнэ. Тэгэхээр ойролцоогоор яг 1 сая иргэн сая яриу өгөхгүй 9
999 хэдэн хүн ойролцоогоор яг хувьцаагаа авах бүртгэлд орцсон. Үлдсэн 1.5 сая иргэн нь сая төгрөгөө бэлнээр авъя. 1070 шиг хувьцаагаа нэрлсэн хүн 933 төгрөөр засгийн газарт зараад ингээд сая төгрөг бэлнээр авъя гэдээ өргөдлөгч гэсэн. Эрдэнэс 5 толгой компани хувьцаагаа зарж 1 сая төгрөгөө авна гэсэн 1.5 сая иргэдээс 2800-аараа иргэн өнөөдөр хувьцаагаа зарахгүй гэсэн өргөдлөө дахин гаргаад байгаа юм байна. Учир нь энэ хугацаанд 1 сая төгрөгөө авсан иргэдийн тоо ердөө 9000 орчим байдаг байна. Иргэд өнөөдөр 12-онд сая төгрөг авна гэж өргөдлөгсөн үнсүүд өнөөдөр иргэд бас ухаалаг болчиход байна. Ер нь 12-онд бид нэр сая төгрөг аваагүй юм чинь буцаага тань хувьцаагаа авчия гэсэн ийм асуудал хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулагч эрхийг хамгаалах төв дээр тавьж орж ирж байна. 2800 хүн гэдэг чинь ойролцоогоор сая төгрөгөөр нь бодоход бол 2 тэрбум 800 сая төгрөгийн асуудал хилцчихэд асуудлыг нэгсэндээ иргэд хувьцаа руу сонголт руу өртчихэд байна л да. Хувьцаагаа зарахгүйгээр өөрийн нэр дээр хадгална гэсэн иргэдийн өргөдлийг хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулагчдын эрх ашгийг хамгаалах төв 2014 оны 12 сарын 20-ны хүртэл хүлээж авах юм байна. Эрдэнэс 5 толгой компани одоогоор олон улсын зах зээл дээр IPO хийж хувьцаагаа арилжаалж эхлэегүй байгаа тул таны дансан дах 1072 ширхэг хувьцаа үн цэнэ алдах юм уу эсвэл өсөж эхлэегүй байгаа гинэ. За нэг үгээр хэлэхэд тоо хэвээр бичээстэй байгаа юм а. Бид тус компани хувьцаа хариуцсан мэрэгжилтнээс иргэдийн хувьцаа хэдий дүүрэшгээ өгч эхлэхийг тодрууллаа. Тэдний хэлж байгаагаар олон улсын зах зээлд хувьцаа арилжаалж хөрөнгө босгох цаг нь болоогүй гэж байна. Нүүрсний зах зээлийг сэргэхийг хүлээхээс өөр аргагүй. Нүүрсний зах зээл өөрөө муу байгаа үед бид нар IPO хийх юм бол манай компани үнэлгээ доошоо орчин. Өөрөөр хэлбэл нөгөө хувьцаа эзэмшигчдийн маань хөрөнгө бүр маш багаар үнэлэгдэх эрсдэлтэй болчихж байгаа байхгүй. Тэгээ бид нар хувьцааныхаа үнийг олон улсын зах зээл дээр маш багаар одоо санал болгохоос өөр аргагүй болж байгаа. А тэгээд өөрөө нүүрсний зах зээл нь өөрөө юм муу байгаа үед бас манай одоо IPO бол амжилтгүй болох магадлал аягүй өндөр. Бид нар бол энэ үйл ажиллагааг бас яг энэ нүүрсний зах зээл сэргэх хүртэл буюу тааламжтай ирэх хүртэл хойшлуулах зүйтэй. Тэр бол харин бид нар тодорхой хэмжээнд бэлтгэл ажлуудаа хангасан байх зүйтэй гэж л бэлтгэлээ явж байгаа. Төлөвлөж байгаагаар Эрдэнэс 5 толгойн 15 тэрбум хувьцааны 30%-ийг олон улсын зах зээлд арилжаална, 50%-ийг Эрдэнэс Монгол төрийн өмчит компани эзэмших учиртай. Харин 20%-ийг иргэдтэй тараахаар төлөвлөсөн одоогоор Монгол улсын 299 аж ахуй нэгж 4.8 сая ширхэг хувьцааг нэрлсэн үнээр нь худалдаж аваад байна. Шинжлэлийн засгийн газар хөдөө орон нутгийн хөгжилд төлхөө анхаарч бүтээн байгуулалтын олон ажлуудыг эхлүүлээд байгаа. Тухайлбал аймгийн төвүүдийг хот болгох зорилтын хүрээнд нийтдээ 150 тэрбум төгрөгийг зарцуулахаар төлөвлөсөн байгаа. За тэгвэл дээрх төлөвлөгдсөн ажлуудын явц ямар түвшинд үргэлжилж байгааг манай сурвалжлах хэсэг 103 аймагт ажиллах явцдаа тодорхойлсон юм а. Энэ оноос аймаг бүрт 1000 айлын орон сууц хөтөлбөрийг эхлүүлсэн мөн 12 аймагт онцлогооны төв байгуулж Дорнод, Сүхбаатар, Өмнө Говь, Хөвсгөл, Говь Алтай, Завхан аймагуудыг Улаанбаатар хоттой хатуу училтай автозамаар холбох зэрэг аймгийн төвүүдийн дэд бүтцийн олон ажлыг хийхээр төлөвлөсөн. Үүний хүрээнд Дорнод аймагт л гэхэд энэ жил нийт 24 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэх төлөвлөгдсөн. Үүнээс улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 8.7 тэрбум төгрөгийн төсөвт өртөгтэй 26 бүтээн байгуулалтын ажил хийгдэж байна. Ажлын гүйцэтгэл 98% та байгаа тухай орон нутгийн удирдлагууд хэлж байна. Томоохон ажлуудаас дурдах юм бол аймгийн төв дээр үндсэндээ 3 цэцэрлэг 2 сургуулийн барилгууд тэгээ сургууль цэцгийн засварын ажлууд хийгдэж байна. Энэ жилийн хувьд бол бид Чой улсын хотынхоо хэмжээнд замын ажил дээр их анхаарч байгаа. Ялангуяа төв замаасаа салж байгаа туслах замуудыг 15 туслах замыг өргөдөх буюу шинжлэх ажил хийгдсэн. Дорнод аймагт залгаа орших Хинтээ аймгийн хувьд энэ жил 30 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэхээр төлөвлөгдсөн. Үүнээс 11.3 тэрбум нь орон нутгийг хөгжүүлэх сангаас, үлдсэн нь улсын төсөөс орж ирэх ёстой. Орон нутгийг хөгжүүлэх сангаас төлөвлөгдсөн хөрөнгийн 60%-ийг нь сумдын бүтээн байгуулалтанд, үлдсэн хувийг нь аймгийн төвөө хөгжүүлэхэд зарцуулахаар төлөвлөсөн байна. 1000 айлын орон сууц хөтөлбөрийн хүрээнд энэ жил аймгийн төвд 300 айлын орон сууцны хэрлэн хорооллын барилгыг эхлүүлсэн. Мөн шинэ өндөр хаан хорооллын шугам сүлжээний ажлыг эхлүүлжээ. Орон нутгийг хөгжүүлэх сангийн санхүүжилттэй ажлууд төлөвлөгдсөний дагуу хийгдэж байгаа. Харин улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэх ажлууд удаашралтай байгаа гэж байна. Яам дээр тендер зардагдаг, худалдаа хойшлооны газар дээр тендер зардагдаг. Тэгээд гомдол гардаг, ингээд янз бүрийн байдлаар хугацаа алддаг учраас ажил нэлээд ороодч эхлээд байдаг. За орон нутгийн хувьд бол ажлыг тендерийг бол 5 сардаа багтааж сонгон шалруулалтаа хийж зардаад, за 6 сар болоод барилга бүтээн байгуулалтын ажлууд эхлээд байгаа.
Мөн манай орны зүүн захын хязгаар Сүхбаатар аймагт улсын төсвийн 10 тэрбум төгрөгийн санхүүжилт төлөвлөгдсөн. Энэ санхүүжилтийг тус аймгийн нийгмийн салбарт төлхөө оруулахар болсон байна. Тухайлбал аймгийн төвийн 2 сургууль засварын ажил, Сумдад соёлын төвийн засвар хийгдсэн байна. Мөн мянган айлын орон сууц хөтөлбөрийн хүрээнд баригдах орон сууцны хорооллуудын цахилгааны шугам шүлжээний ажлыг хийж дуусгасан байна. Хувийн эмчлийн хөрөнгө оруулалтаар барилгын ажил эхлээд явж байгаа юм байна. Барилгын хөгжлийн ассоциацаас хийсэн судалгаагаар аймаг бүрт мянган айлын орон сууц худалдаа авах эрэлт байхгүй гэсэн дүнг танилцуулж байсан. Гэвч Сүхбаатар аймгийн хувьд энэ эрэлт байгаа гэж орон нутгийн удирдлагууд үзэж байна. Аймагч одоогийн байдлаар хэлнэ 3-4 компанич л бас ингээд орон сууц бариад байгаа байхгүй юу. Тэгэхэд үл энэ ингээд нөгөө борлогдоод л байгаа. Ерөөсөө борлогдохдоо яг нөгөө нэг дөнгөж Улаанбаатар шиг барилгын ажил эхлэхэд л захиалга авахд ерөөсөө ингээд захиалга нөгөөдөд дуусчаад ингээд байгаа байхгүй. Тийм болохоор бол бас яг орон нутагт бол эрэлт байгаа гэж үзэж байгаа. Сүхбаатар аймагт чинээр баригдаж байгаа орон сууцнууд 1 м квадрат нь 1 сая 200 мянган төгрөгөөр захиалга авч байгаа бол Хинтээ аймагт 1 сая 300 мянга гэж байна. Орон нутагт тогтмол цалин орлоготой иргэд төдийлөн их биш ч сүүлийн жилүүдэд мал их өсөж байгаатай холбоотойгоор малаас авах ашиг шимээс олох орлоготой иргэдийн тоо нэмэгдэж байгаа гэдгийг орон нутгийн удирдлагууд онцолж байсан. Тиймээс орон нутагт бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлж аймгийн төвийг хот болгон хөгжүүлэх зорилттой тууштай хэрэгжүүлэх хэрэгтэй гэж зүүн 3 аймгийнхан хэлж байсан юм а. Монгол улс мал сүргийнхаа 10 орчим хувийг л эмгэгжүүлээд байгаа. Яг энэ үед бизнес эрхлэгчид 100% импортын хараат байгаа малын эмгийг их орондоо үйлдвэрлэж эхэллээ. Энэ гадагшаа гарч байгаа валютын хэмжээг бууруулах мөн дотооддоо ажлын байрыг бий болгох зэрэг олон талын ач холбогдолтой. Хэрвээ бизнес эрхлэгчид зах зээлээ мэдэрч чадах юм бол монголчууд бүгдийг гаднаас авдаг бус харин дотооддоо нэмэн үрдэг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломж байгааг тэргүүн сүрэг компани ололтоос харж болохоор байсан юм а. Малын эмэг чип тариурын чиглэлээр энэ онд байгуулагдсан компани бол тэргүүн сүрэг. Монгол улс 60 сая малтай гэж бодоход ердөө 6 сая нэмэгдсэн. Тиймээс энэ зах зээл рүү зоригтой орж бүтээгдэхүүнээ нийлүүлээд эхэлжээ. Тэд бүгд найрамдах Солонгос улсын технологи материалыг ашиглаж таны харж байгаа бод малын эмгийг үйлдвэрлэж эхэлсэн байна. Мал сүргийг бүртгэлжүүлэх нь малын гаралтай түүхийд бүтээгдэхүүний гарал үүслийг тодорхойлох, малын удам ашиг шим, үржил, эрүүл мэндийн үзүүлэлтийг бүртгэх, шилжилт хөдөлгөөнийг нь хянах, малын хулгайтай тэмцэх, түүнээс урьдчилан сэргийлэх зэрэг олон талын ач холбогдолтойг үйлдвэрлэгч ярьлаа. Бас нэг гоцгалдуур төвчм гарах тохиолдолд манайх одоо тэр зүгээс тийм газраас л гэж байгаа боловч яг тодорхой яг тэр айлынх гэж таймгүй юм тэгж л яриад байгаа болохоос яг тодорхой мэддэггүй. Энийг хэрэгэлснээр бол одоо яг тэр айлын тэр хотны тийм айлын тийм дугаартай мал ингээд ясан байна гэд ингээд бас халдвар төвчнөөс ч гэсэн хамгаалах тийм давуу талтай. Алс хиттэй газрын хевлэдэг шахвагдах баялаг бус олон зуун жилээс улбаатай мал аж ахуй монголчуудыг тижээнд итгэнэ гэж олон эрдэмтэн судлаач иргэн онцолсоор байгаа. Саяхан Оросын улбаны улсын ерөнхийлөгч Монгол улсад ажлын айлчлал хийх үеэрээ манай талаас тавьсан санал болох Монгол малын мохыг экспортлох боломж нээлттэй байгааг хэлсэн. Яг энэ үед малын эрүүл мэндийг хамгаалахад чиглэсэн энэ компани байгуулагдсан нь цаг үеэ мэдэрсэн чухал үйл явдал гэж Үйлдвэр хөдөө аж ахуйн яамны мал аж ахуйн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга онцоллоо. Тэгэхээр өнгөрсөн жилээс хийсэн энэ эмгэгчүүд бүртгэлжүүлэлтийн ажлууд маань малчдыг дэлхийн зах зээл дээр өнөөдөр махан сүүгийн бүтээгдэхүүнээ гаргах одоо сонирхол бүхий одоо нийт малчд маань бол энэ эмгэгчүүд бүртгэлжүүлэлтийг зайлшгүй хийсэн байх шаардлагатай болж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо боломжууд бол одоо нэгдсэн. Энэ дээр бол Монгол улсын одоо хувийн аж ахуйн нэгжүүлэлт нэмийн үйлдвэрийг бол бас байгуулснараа энэ бүтээгдэхүүн бол малчдад очиж бол илүү төхөн болж байгаа. Тэргүүн сүрэг компани 14 хүнийг ажлын байраар хангаж байна. Цаашид ажиллах хүчээ 2 дахин нэмэгдүүлэхээр төлөвлөжээ. Учир нь малын эмгнээс гадна чип, тариур үйлдвэрлэж дотоодын зах зээлд нийлүүлэхээр ажиллаж байгаа юм а. Сүүний найрлага 4 Нүүрс хөтөлбөр хэрэгжүүлэхдээ мөнгө эдсэн байж болцсошгүй гэх хэрэгээр авилгалтаа тэмцэх газраас ерөнхий сайдын ахлах зөвлөх ганц зүрхийг саатуулаад 2 сар болох гэж байгаа. Энэ хугацаанд авилгалтаа тэмцэх газар саатуулагдаж байгаа сэжигтнээ ганцчуудаа ирж байцаагаагүй гэж түүний өмгөөлөгч нь мэдэгдсэн байна.
Хамгийн учир нь үндэсний аудитын газраас гаргасан дүгнэлттэй суулбаатай гэж өмгөөлөгч Баасан Дорж хэвлэлийн хурлын үеэр мэдээллээ. Багнуур хувьцаат компаниуд нь нүүрс хөтөлбөр хэрэгжүүлэгч компани хоёрын хооронд хийсэн гэрээнд үндэсний аудитын газар дүгнэлт гаргахдаа шуудалсан нүүрсний жин, вагонд очилсан нүүрсний жин 2-оос 3 тэрбум төгрөгийн зөрүү гаргажээ. Гэрээгээр захта шуудалсан нүүрсээр жинг тооцохыг илэрхийлсээр байтал энэ дүгнэлт гаргасан байгаа нь нэг талаас аудитуудын хууль бус үйлдэл гэж тайлбарлаж байна. За нөгөө талаас энэ дүгнэлтийг гаргасан аудитыг авилгатай тэнцэх газраас дарамтлсан байж болзошгүй гэж өмгөөлөгч Баасан Дорж үзэж байна. Сар гарan сар 12 хоног сар 20 орчим хонжооход авилгатай тэмцэх газрын зол жаргалыг мөрдөн байцаагч нэг ч удаа байцаалт аваагүй. Би бол энийг онцлон тэмдэглэж байна. Хоёрдугаарт би ганцхан болон тулгын өмгөөлөгчөөр ажиллаж байгаа. Тулгаас бол нэг ч удаа ч байцаалт аваагүй. Ганцхоос бол нэг ч удаа ч байцаалт аваагүй. Энэ хүмүүсээс байцаалт авахгүй ирнэ зүгээр л хориод байгаад байна. Тэрээр үндэсний аудитын газрын аудит хөндлөнгийн шинжээчдийг шалгуулахар цагдаагийн газарт өгсөн гэж байна. За нүүрс хөтөлбөрийг гардан хэрэгжүүлсэн ганц өх болон бусад саатуулагдж байгаа хүмүүсийг хууль бусаар хэлс хэрэгт саатуулагдж байгаа гэж өмгөөлөгч Баасан Дорж хэллээ. Одоо дээрх саатуулагдж байгаа холбогдох хүмүүсийг Батлан даалтанд гаргаж авах гэж байгаа юм байна. Энэ сарын 9-ний өдөр Өвөрхангай аймгийн Санд сумд тарган тахлаар хүн өвчлсөн тохиолдол гарсан байна. За энэ талаар өнөөдөр эрүүл мэндийн яамнаас мэдээлэл хийж агангадуурын тухай хуулийн тавих хяналт сул байгаа. Дээр нь хувь хүний хариуцлагагүй байдлаас болж улс оронд их хэмжээний хохирол эрсдлийг бий болгож байгааг мэдэгдсэн байна. Тарган тахлаар нэг хүн өвчлсөн тогтоогдсон. Өөр тохиолдол илрээгүй байна. Тиймээс Санд сумд тогтоогод байсан хөл өрөөг маргааш туслахаар болжээ. Орон нутгаас ирсэн хамгийн сүүлийн мэдээлэлээр тарган тахлаар өвжилсэн хүний биеийг сайжирсан гэж хэлжээ. За энэ хүүхдүүдийн хувьд бол 62 хүн бол нэгдүгээр хавьталд орсон. За нэгдүгээр хавьтлаас бол халуурч бүлээрж ямар нэгэн өвчний шин тэмдэг илэрсэн хүн байхгүй. За хүүхдийн тэр хүм мах одоо давсхийг залгисан хүм мах тэр цөсийн залгисан ээж аав хоёрт нь бол бас энэ өвчний шинж тэмдэг бол илрээгүй. За энэ бол нууц үеийн хугацаа 7 хоног өвчтөнд бол энэ бактери цаашдаа тийм олон хоног хадгалах гэж байхгүй. Ан агнуурын тухай үйл зааснаар иргэд хориотан хийж махыг борлуулсан, хууль бусаар агнсан, амтны махыг боловсруулалтгүй хэрэгэлсэн тохиолдолд хариуцлага хүлээлгэхээр заасан. Энэ дагуу таргууны махыг хэрэгэлсэн, худалдаасан иргэдэд хариуцлага хүлээлгэх болно гэдгийг тэтгэлж байна. Санд сумд таргун тахал гарснаар эрүүл мэндийн 40 ажилтан, цагдаа онцгойгийн 10 гаруй хүн, 20 гаруй техник хэрэгслийг татан дайчилжээ. Зах дээрээс тэр хүүхэд худалдаж аваад сумынхаа төв дээрээ байчаад тэгэл одоо тэнд бодог хийж идээд тэр хүн мохос тэмээ залгиад ингээд сууж яхад бол орон нутгийн засаг захиргааны байгууллагууд, ялангуяа хяналтын байгууллагууд, засаг даргын тамгын газар энэ хуулийн өмнө хүлээсэн хариуцлагатай албан тушаалтнууд байж байгаа ш. Энэ хүмүүсүүд бас ажиллаа мэлээ одоо ажил руугаа анхаараач. Өөрөөр хэлбэл нэг хүний хариуцлагагүй байдлаас болж улсын төсвөөс 56.7 сая төгрөгийг зарцуулагджээ. Хэдийгээр төр иргэдэд болцшгүй эрсдлээс хамгаалах үүрэгтэйч иргэд мөн адил хүлээх үүрэг хариуцлага гэж байдгийг эмч мэргэжилтнүүд сануулж ирсэн юм а. Баталгаагүй эм зарж хүний эрүүл мэндэд аюул учруулж байгаа хүмүүсийг хууль хяналтын байгууллага анхааралтай авах хэрэгтэй байна гэж эмч нар хэллээ. Ялангуяа жирэмсэл таслан зогсох эмнээс болоод олон охидын амнаас эрүүл мэнд эрсдэлд орж байгаа мэдээг бид их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс бэлтгэлээ. Нөхөрчгөн насны эмэгтэйчүүдийн дунд сүүлийн үед аюултай үр хүндэлт буюу эмнэлгийн бус нөхцөлд эмийн аргаар жирэмслтийг таслан зогсоох явдлыг гарч байна гэж эмчнэр хэлж байна. Тухайлбал их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд өнгөрсөн 7-8 сард 29 эмэгтэй жирэмснийг таслан зогсоох эм ууж эрүүл мэндийн байдал нь тун хүндэрч ирсэн гэж мэдээлж байна. Энэ эмэгтэйлэхэд хэдхэн хоногийн өмнө 5 сартаа ургаа эмийн аргаар гаргаж их хэмжээний цус алдан төргөн тусламжаар их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд ухаангүй иржээ. Би бараг өгөхөд бараг л маш тийм ойртоход маш түхэн болсон байсан. Би бараг өөрөө би бараг ухаангүй бараг эмнэлэгт орж ирсэн. Тэгээд энэ эмчнэр хэрэг төргөн тусламж дуудаагүй манай энэ сүүл охтууд маань ингээл нууцаар ингээл гэрт ингээ уугаад болцдог гэд ингэж уух хэрэггүй юм байлээ.
Нарантуул зах дээрээс жирэмсэл зогсоох юм худалдаа авч уусан эмэгтэйчүүдийн ихэнх нь 40-50% цус алдалтай ухаангүй ирдэг гэж эмчнэр хэллээ. Уг нь бол хүсээгүй жирэмсэлтийг эрт үедэн зогсоох боломж өрхийн эмнэлгээр дамжуулан харьяа дүүргийн эмнэлэгт нь байгаа. Гэтэл ихэнх эмэгтэйчүүд хотод бичиг баримтыг харьяалалгүй мөнгө төгрөгийн боломжгүйгээс болж хувийн эмнэлэгт ханддаг. Хувийн эмнэлэг харьцангуй өндөр үнэтэй байдаг тул баталгаагүй юм авч ууж байна гэлээ. Тэсгийн арга өвдөлтөй бацалттай орж ирэл ингээл маш богино хугацаанд төрдөг. Ингэснээсээ болоод тэр их сохорсноосоо болоод одоо ураг нь амьгүй болох болж байгаа тийм ийм хүндрэлүүд дагалдаж байгаа. Өшөө цаашлуул одоо энэ нэмэгтэй умаа урагцсанаас болоод дотор одоо цус алдах тий дахиад одоо хөвчлийн ирж байгаа эмэгтэйчүүд маань дандаа нөхөрчгүй насны залуухан эмэгтэйчүүд охтууд байгаа. Тэгэхээр энэ хүмүүс маань цаашид одоо дахиад жирэмслэх боломжгүй болтлоо умаа одоо авагдах мэсэл хийгдэх ч юм уу тий умаа урагцсан тохиолдолд бид нар бас дараагийн хүндрэлүүд гарах маш хэрсдэлтэй учраас энийг бол одоо маш одоо сэрэмжлүүлж одоо бас хэлмээр байна. Эмнэлгийн бус нөхцөлд эмээр жирэмсэл зогсооход ураг бүрэн гардгүй гэж эмчиллээ. Үүнээс олж цус алдаж ирсэн нэг эмэгтэйн амийг аврахад донор цуснаас эхлээд 700 мянган төгрөгийн эмчилгээний зардал гардаг байна. Ихэнх эмэгтэйчүүд хотын харьяалалгүй эрүүл мэндийн даатгалын дэвтэргүй байдаг тул үн төлбөргүй эмчилгээд л явуулдаг аж. Одоо энэ асуудалд хууль хяналтынхан анхаарлаа хандуулах цаг болсон гэж их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн их баригч эмчнэр хэлж байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн MNB цэгийн сайт нэг жилийнхаа хүрээнд цусаа бэлгэлж амьдрал хайрлын аянд нийлдэг. Цус хэлбэл судлалын үндэсний төвд өдөрт 80-аас 100 хүн цусаа тогтмол өгснөөрөө цусан бүтээгдэхүүний хэрэгцээг хангах боломж бүрддэг байна. Гэвч байнга цусаа өгдөг донор цөөхөн байгааг цус хэлбэл судлалын үндэсний төвийн эмч нар хэлж байлаа. Цус хэлбэлт судлалын үндэсний төвд өнөөдөр хөл хөдөлгөөнтэй цусаа хандивлах гэсэн иргэд олон байна. Гэхдээ цусаа өгөх хүн олон байна гэд цусан бүтээгдэхүүнийг ахиухан авч нөөцлөх боломжгүй. Зарим цусан бүтээгдэхүүний шин чанараас нь хамааран 3-аас 21 хоног хүртэл хадгалдаг. Хадгалах хугацаанаас хэдхэн хормол өнгөрөх юм бол хэрэглэх боломжгүй болдгоо. Тиймээс цусаа 3 сард нэг удаа хандивлж байхыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн MNB цэгийн сайтын хамт олон урьж ирсэн юм а. Ер нь хүмүүс ингээд бүгдээрээ ирээд одоо нэг хүний бэлгэлсэн цус 3 хүний амьдралыг авардаг юм байна л да. Тэгээд одоо залуучуудаа мөн хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтан албан хааг сэтгүүлчтэйгээ энэ сайн дурын аянд нэгдэрээ гэж уриалмаар байна. Цусаа ингэж хандивлах нь эрүүл мэндэд тустай. Цусаа байнга өгдөг хүмүүс зүрхний шигдээс илгээр өвчлөх нь бага байдаг. Энэ нь цусны солилцоо сайн хийгдсэнтэй холбоотой гэдгийг эмч нар хэлж байлаа. Манай төв дээр ирээ тодорхой хэмжээнд одоо эрүүл мэндийн боловсрал авдаг. Халдвар тус өвчнөөс өөрийгөө хэрхэн сэргийлэх вэ, тийм ээ? За донор хүн цусаа одоо бэлгэлэхийн өмнө юуг анхаарах хэрэгтэй байд юм бэ гэдэг юм уу ингээд маш олон төрлийн одоо хооллолт, эрүүл хооллолтоос эхлүүлээд ингээд маш олон төрлийн ингэж ойлголтуудыг авдаг. За бас төвийн зүгээс бол бид нар одоо тэр цуглуулсан цусны одоо нэгж бүрт одоо цус хэлбэлтээр дамжих халдварууд тухайлбал одоо гепатитын ВЦ вирус, HIV, за тэмбүүгийн одоо халдварын шинжилгээнүүдийг бол зайлшгүй хийж байна. Тухайн улс орны нийт хүн амын 3 хүртэл хувь нь донор байвал цусны дутагдалд ордгүй гэж үздэг. Гэтэл манай улсын нийт хүн амын ердөө 1.8% нь л донор байдаг юм байна. Гэхдээ цусаа бэлгэлэх нь ямар ач холбогдолтой болохыг нийгэмд сурталчлан таниулах уриалгыг сүүлийн үед тогтмол хийж байгаагийн үр дүнд шинэ донорууд олноор нэмэгдэж байгааг ч хэлж байлаа. Монгол улс бүгд найрамд Хятад ард улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 65 жилийн он хүрээнд Монгол Хятадын хэвлэл мэдээллийн 5 дугаар форум Орхон аймагт зохион байгуулагдлаа. За энэ форумыг 2009 оноос хойш жил болгон хоёр орон ээлжлэн зохион байгуулдаг байна. Энэ удаагийн форум Монгол Хятадын хэвлэл мэдээллийн хамтын ажиллагааны өнөөгийн байдал, эрчимжүүлэх арга зам, боломж гэсэн сэдвийн дор зохион байгуулагдсан байна. Өнгөрсөн онд ерөнхий сайд Алтууыг бүгд найрамдах Хятад ард улсын төрийн зөвлөлийн даргатай хэлэлцээ хийж хоёр орны дунд болон урт хугацааны стратегийн түншлэлийг гүнзгийрүүлэх гэрээ байгуулсан. Үүнд нэг чухал заалт орсон нь Монгол болон бүгд найрамдах Хятад ард улсын хэвлэл мэдээллийн салбарынхан харилцан туршлага судлах чуулга уулзалтыг ээлжлэн зохион байгуулах тухай заалт байсан. Үүний дагуу Монголд анх удаа зохион байгуулагдсан тус форумд хоёр орны хэвлэл мэдээллийн байгууллагын өнөөгийн байдал, харилцаа хамтын ажиллагааны хэтийн төлөвийн талаар Монгол болон Хятадын хэвлэл мэдээллийн салбарынхан санал солилцсон байна. Одоо дэлхий их ойрд нь ягтарж байгаа үед л бол хөрш орноос ойлгохгүй байна гэдэг нь бас хэцүү шүү дээ. Тэгэхээр монголчуудын хувьд бол одоо хамтран хөгжих гэдэг энэ зарчмаар
харилцан ойлголцох гэдэг энэ зарчмаар ажиллахад манай сэтгүүлчдийн оруулах хувь нэмэр бол маш өндөр байх болно. Хятад сэтгүүлчдийн байгууллагч гэсэн энэ дээр бас анхаарал тавьж байна. Монгол орныг бас хятад улс танилцуулах ер нь манай эдийн засгийн болон бусад одоо салбарын хөгжлийг өндөр түвшинд гаргахад Монгол улсыг ирээдүйд одоо хөгжлөө хурцсахад энэ сэтгүүлчдийн байгууллагын оролцоо бол өндөр юм а гэдгийг бол баярлалаа хүлээн. Тэгээд дараагийнхаа одоо хийх ажлыг төлөвлөж байна да. Энэ удаагийн форум бүгд найрамдах Хятад ард улсын дарга Си Цзиньпиний айлчлалын дараахан болж байгаагаар онцлог болж байна. Манай хоёр орны харилцаа, эдийн засаг, соёл урлаг гээд олон талаар гүнзгийрэн хөгжиж байгаа. Энэ харилцааг улам баттган хөгжүүлэхэд манай хэвлэл мэдээллийн салбарынхны үүрэг хариуцлага маш өндөр байгаа юм а. Уулзалтын үеэр Монгол Хятад хоёр улсын сонин сэтгүүлүүд хоорондын харилцаа, хамтын ажиллагааг хөгжүүлэх зарим боломжийн тухай телевизийн хөгжлийн чиг хандлага, Монгол Хятадын телевизүүдийн хамтын ажиллагаа, цахим сэтгүүл зүйн нийгмийн нөлөөлөл зэрэг олон сэдвийг хамарсан илтгэлүүдийг хэлэлцсэн байна. Энэ удаагийн форумд бүгд найрамдах Хятад ард улсын талаас 20 гаруй хүнтэй өргөн бүрэлдэхүүн ирж оролцсон нь энэ форумын ач холбогдол өндөрсөж байгааг харуулж байна гэж хэвлэл мэдээллийн салбарынхан дүгнэж байлаа. Монгол улсын хөгжлийг хурдасгахад инженеруудын үүрэг оролцоо чухал хувь нэмэр оруулах учраас төр засгаас энэ чиглэлийн мэрэгжилтнүүдийг бэлтгэхэд анхаарч байгаа. Дэлхийн хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөх салбар бүрийн инженеруудыг бэлтгэх зорилготой Шинэ Монгол дээд сургууль оюутнуудаа хүлээн авлаа. Энэ сургууль дадлага давамгайлсан сургалтын хөтөлбөрөөр хичээллэх юм а. Энэ хичээлийн жилд Шинэ Монгол технологийн дээд сургуульд 50 гаруй оюутан элссэн байна. Элсэлтийн ерөнхий шалгалтанд 560-аас дээш оноо авсан, мөн олон улсын уралдаанд амжилт гаргасан оюутнууд элссэн. Өөрөөр хэлбэл тоонд бус сургалтын чанар суралцагчдын авьяас чадварыг шалгуур болгосон байна. Би Монгол Туркийн хамтарсан сургуулийг төгсөөд Шинэ Монгол технологийн дээд сургуульд орж ирсэн. Тэгээд өмнө физик олимпиадад олимпиадад оролцдог байсан. Олон улсын физик олимпиадаас 2 хүрэл медальтай. Би химийн инженерийн мэргэжлийг сонгосон. Тэгээд сонгосон шалтгаан гэх юм бол ер нь химийн хичээлдэх сонирхолтой. Тэгээд энэ сургуулийн багш нартсанд айгүй маш сайн багш нарт Монголын одоо уртаа барьдаг багш нарыг гарцаалах учраас энэ сонгосон доо. Будган хангалсан энэ шинэ сургуульд инженерийн чиглэлээр Япон улсад суралцаж, тэндээ томоохон компаниудад ажиллаж байсан туршлагатай багш нар ажиллана. Тэд оюутнуудад дэлхийн хэмжээнд өрсөлдөх мэдлэг, ур чадварыг олгохын тулд хэрхэн ажиллахыг бид тодрууллаа. Химийн инженерчлэхээр онцлог гэвэл яг практик дээр шууд лаборатори дээр суурьсан илүү практик зөнхөлсөн хичээлүүд байдаг л та. Тэр утгаараа бол яг мэргэжлийн хичээлүүд нөө 2 3 дахь курст ороод ирвэл тэр практик нь илүү давмгаалаад үйлдвэрлэл дээр ч юм уу тийм хичээлүүд орох байхаа. Инженерийн боловсролын хувьд бол хамгийн чухал зүйл бол лаборатори байдаг. Тийм учраас бид нар бол 1-р курсын оюутнууд зориулсан одоо сургалтын судалгааны лабораториудыг бол байгуулчихсан байгаа тийм учраас оюутнууд бол одоо хичээлэхэд ямар ч одоо асуудал бэрхшээл бол байхгүй. Шинэ Монгол технологийн дээд сургууль програм хангамж, химийн инженерчлэл, нано шинжлэх ухаан, механик инженер зэрэг салбар бүрийн мэрэгжилтнийг бэлтгэх юм байна. Хичээлийн 60 гаруй хувийг англи хэлээр заана. Оюутнууд суралцах хугацаанд дадлагаа хөгжингүй орнуудад хийх боломжтойгоос гадна шилдэг оюутнууд Япон, Америкийн нэгдсэн улс, Тайваны их дээд сургуулийн хөтөлбөрт хамрагдах юм байна. Хинтээ аймгийн Цэнхэр мандал суманд байдаг хар зүрхний хөхнөр гэдэг газарт 1989 оны шаргачин дахин ажил Тэмүүжин хамаг Монголын хаан ширээнд залсан түүхтэй. Эзэн Чингис хааны түүхтэй холбоотой байгалийн үзэсгэлэн зохицуулсан энэ газар намрын улиралд улам үзэсгэлэнтэй харагддаг. Манай зураглаач байгалмаагийн дуранд хар зүрхний хөхнөрөнд намар цаг хэрхэн буусныг одоо үзэгчид та бүхэнд хүргэе.
Одоо та бүхэнд олон улсын амьдралд өрнөж байгаа үйл явдлаас танилцуулъя. Өнгөрсөн 7 хоногт салан тусгаарлагч Исламын улс бүлэглэл Их Британий хүмүүнлэгийн ажилтныг мөн л цаазалж байгаагаа дүрс бичлэгээр харуулсан байна. Энэ хэрэгтэй холбогдуулаад Их Британий ерөнхий сайд Дэвид Камерон Британи төдийгүй дэлхийн нийт Исламын улс салан тусгаарлагч бүлэглэлийг үндсээр нь устгах ёстой гэж мэдээлэл хийсэн байна. Харин зарим судлаач ажиглагчид Их Британи, Америкийн нэгдсэн улс хоёр илүү хор хохирол амсаж байгаа учраас бүсийн орнууд нь салан тусгаарлалтын эсрэг тэмцэл тэргүүлэгч байр суурьаар оролцох нь зүйтэй гэсэн дүгнэлтийг гаргасан байна. Исламын улс бүлэглэл Их Британий тусламжийн байгууллагын ажилтан Дэвид Хенсиг хүнэж байгаа дүрс бичлэгээ олон нийтэд цацсны дараа ерөнхий сайд Дэвид Камерон тус бүлэглэлийг зогсоох ёстой гэсэн илгээлтийг олон улсад өглөө. Өнгөрсөн бямба гарагт дамжуулсан тус дүрс бичлэгийг үнэн бодтой гэж үзэж болохоор байгааг Их Британий засгийн газар мэдгдсэн байна. Тус бүлэглэл Их Британиг Америкийн нэгдсэн улсын цэргийн ажиллагаанд хамтарч байгаагийн хариуг барьж байгаагаа анхааруулжээ. Ерөнхий сайд Дэвид Камерон Исламын улс бүлэглэлийн энэ үйлдэлийг хүчтэй зэмлэн буруушааж тэднийг хуулийн өмнө хариуцлах хүлээлт хийх шаардсан байна. Мөн Их Британи улс тус бүлэглэлийг үндсээр нь устгах үгүй хийхэд Америкийн нэгдсэн улсын цэргийн ажиллагаанд хамтран оролцох болно гэдгийг дахин мэдгдлээ. Терроризм судлаач эрдэмтэд салан тусгаарлагчдын эсрэг тэмцэлд өөр өөрийн гэсэн дүгнэлтээ өгч байна. Манай улсын ард түмэн Их Британий иргэн дахин ийм зэрлэг балан дүүллийн золиос болчихгүй ихээс эмээж байгаа. Сая улсын хэрэг манай улсыг төлөөлөх бүх зүйлд маш ноцтойгоор харшилж байна. Нийгэмээс энэ хорт зүйлийг арилгах зайлшгүй шаардлага Их Британий засгийн газар болон хүмүүрт тулгарч байна. Энэ гаж үзэл суртал бидний залуу үеийн тодорхой хэсгийг үндэсрэг үзэл чиглүүлж байна гэж би ойлгож байна. Америкийн нэгдсэн улс Их Британи хамгийн их охирол амсж байна. Хэрвээ бид салан тусгаарлагчдын үр уурхай руу зэрэг оруулах юм бол Исламын улс бүлэглийнхэн бидний эсрэг юу хүснээ хийх болно. Тэгэхээр биднээс илүү занал хийлэлтэд тулгарч байгаа бүс нутгийн орнууд Исламын улстай тэмцэх ёстой. Харин бид цэргийн болон бусад бүх талын тусламжийг үзүүлэх нь зүүн хэрэгэ. Өөрөөр хэлбэл салан тусгаарлагчдын занал хийлэлт хамгийн их өртөж байгаа Ирак, Сирь, Иран, Турк, Йордан гэх мэт бүсийн орнуудын салан тусгаарлалын эсрэг хамгийн ихэнд тэмцэх ёстой юм а. Өнөөдөр Их Британд салан тусгаарлалд барьцааны мөнгө төлдөг хандлага байна. Хэрвээ цаашид барьцааны мөнгө төлөөд байвал дэлхийд даяараа террорист бүлгүүд Их Британий иргэдийг барьцаалах, тэдний амь насандаа занал хийлгэхэд шууд дэмжлэг болно. Тэгэхээр одоо энэ замаас гарч бид барьцааны мөнгө төлөхгүй гэдэг зарчимд орох хэрэгтэй. Энэ хооронд Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Керри дэлхийн зарим улс орнууд Исламын улс бүлэглэлт агаараас цохилт өгөх ажиллагаанд Америкийн нэгдсэн улстай хамтран ажиллахад бэлэн байгааг мэдэгджээ. Өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улс албан ёсоор хүсэл тавих юм бол Исламын салан тусгаарлалтын эсрэг тэмцэлд Америкийн нэгдсэн улстай хамтрах сонирхолтой орнууд цөөнгүй байгааг Джон Керри мэдэгдсэн байна. Мөн Нью-Йорк Таймс сонин Арабын хэд хэдэн орн Сирь, Иракт агаараас цохилт өгөх ажиллагаанд оролцох хүсэлтэй гаргасан тухай Америкийн нэгдсэн улсын төрийн департаментийн мэдээллийг иш татан мэдээлжээ. Гэхдээ Америкийн нэгдсэн улс яг одоо явган цэрэг оруулах цаг бишээ гэсэн хариу өгснийг онцолсон байна. Мөн Америкийн нэгдсэн улс Сирийн засгийн газартай агаараар цохилт өгөх ажиллагаанд хамтрах боломжийг нэцаажээ. Өөрөөр хэлбэл Сирийн төв засгийн газар бус зүрх хүчнийхэн Исламын улс байгууллагын эсрэг тэмцэлд голлох үүрэгтэй оролцох болно гэдгийг Вашингтон мэдэгдсэн байна. Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Исламын салан тусгаарлагчдад тэмцэх эвсэл байгуулахад дэмжлэг авах зорилгоор ойролт орнуудын бүсээр айлчилж байгаа. Тэрээр өнөөдөр Исламын улс бүлэглэлийн эсрэг цэргийн кампанит ажилд олон улсын дэмжлэгийг нэмэгдүүлэх Парисын баг хуралд оролцох юм а. Хонконгод хотын дараагийн ерөнхий захирагчийг сонгох сонгуулийг бүрэн ардчилсан зарчмаар явуулахыг хориглосон Бээжингийн байр суурийг эсэргүүцэн өчигдөр олон мянган хүн жагссан байна. Эдгээр иргэд өнгөрсөн сард Хятадын ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын хорооноос гаргасан шийдвэрийг инхүү эсэргүүцсэн байна. Учир нь тус хороо бүх нэр дэвшигч эхлээд Бээжинг дэмжигч нэр дэвшигчдийн хороогоор батлуулсан байх ёстой гэсэн шийдвэрийг гаргасан байна. Өөрөөр хэлбэл Хятадын улс төрийн системийг шүүмжилдэг ардчлалыг дэмжигч нэр дэвшигчдийн оролцоог дээрх зарчмаар хязгаарлана гэсэн үг. Үүнийг эсэргүүцсэн 2000 гаруй хүн Бээжин бидний итгэл эвдлээ гэсэн үгтэй 50 метрийн уртаа лооцон барин жагссан байна. Мөн жагсаал зохион байгуулагчид нь Бээжингийн дээрх шийдвэрийг хүлээн зөвшөөрөшгүй алхам хэмээн мэдэгдлээ. Жагсаалд оролцогчид Бээжингийн эрх баригчид энэ асуудлыг нааштайгаар шийдэх хүртэл эсэргүүцлэн илэрхийлэх болно гэдгийг мэдэгдэж Хонконгийн ард иргэдийг жагсаалд нэгтгэхийг уриалсан байна. Түүнчлэн Бээжингээс хариу шийдвэр шаардаж Хонконгийн санхүүгийн гол дүргийг эзлэн авахын тулд ардчлалыг дэмжигч идэвхтнүүд 10 гаруй мянган хүн цуглуулахаар чармааж байна. Гэхдээ Хонконгийн олон нийтийн санаа хуваагдмал байгаа юм байна. Зарим нь Бээжингийн шийдвэрийг зөв гэж үзэж байхад ардчлалыг дэмжигчид хүлээн зөвшөөрөхгүй гэдгийг илэрхийлж байгааг хэвлэлүүд онцолж байна.
Бүгд найрамд Хятад ард улсын дарга Си Цзиньпин тэргүүн хатагта Пен Люаны хамтаар Малдив улсад албан ёсны айлчлалаа эхлүүллээ. Хятадын төрийн мэдлийн хэвлэлийн мэдээлэж байгаагаар энэ нь хоёр улс 1972 онд дипломат харилцаа тогтоосноос хойш Хятадын төрийн тэргүүний хийж байгаа анхны албан ёсны айлчлал юм а. Малдивын ерөнхийлөгч Ямин Абдулла тэргүүн хатагтан хамтаар олон улсын нис онгоцны буудалд хүндэт зочдоо угтаж авч байгааг Хятадын төрийн төв телевизээр шууд дамжуулан үзүүлсэн байна. Хятадын дарга Тажикстаны нийслэл Душанбе хотноо Шанхан хамтын ажиллагааны байгууллагын 14 дахь удаагийн дээд хэмжээний уулзалтаас буцах замдаа Малдивын бүгд найрамдах улсад албан ёсны айлчлал хийж байгаа. Түүний айлчлал Шри-Ланк, Энэтхэг зэрэг улсуудаар үргэлжилэх юм байна. Куала-Лумпураас Сиднейд ирсэн усан онгоцонд загасны хөлдөөсөн цул махан дотор героин болон бусад мансууруулах бодис нууж хилээр хууль бусаар гаргасан хэрэгээр Канада, Вьетнамын хоёр иргэнийг Австралийн цагдаа нар баривчлан саатууллаа. Уг мансууруулах бодис нь одоогийн ханшаар 75 сая австрал доллар буюу 68 сая Америк долларт хүрэх өртөгтэй байна. Австралийн цагдаагийн газрын мэдээлэлд дурдаснаар 55 настай 57 настай хоёр с жигтний 88 кг героин, 21 кг мансууруулах бодис нь хууль бусаар тээвэрлсэн гэдэг олон зүйл заалттай хэргийг өнгөрсөн баасан гарагт Сидней хотын шүүхэд шилжүүлжээ. Шинэ өмнөд Уэльс мужийн цагдаагийн комиссар Австральд зохион байгуулалтад гэмт хэрэгтэй тэмцэх хууль хэрэгжүүлэх механизм сайн байгааг онцолсон байна. Мөн Австралийн холбооны цагдаагийн газраас зохион байгуулалтаагаар хар тамхи худалдаалах хэргийг таслан зогсоох нь Австралийн цагдаагийн газрын нэн тэргүүний зорилт болохыг мэдэгджээ. Хэрвээ дээрх хоёр с жигтэн гин буруутаан тогтоогдвол Австралийн хуулиар бүх насаар нь хорих ял оноох юм байна. Үзэгчдээ бид та бүхэнд цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 хоногийн эхний дугаараа хүргэлээ. Үзэгч та бүхний маргаашин ажил үйлсэд амжилт хүсье. Баярлалаа.